RapidMed лаборатори танилцуулж байна. Орчин үеийн дэвшилтэт технологи бүхий аппарат техник хэрэгслийн тусламжтайгаар лабораторийн оншилгоо шинжилгээг нарийн мэрэгсэн хамт олон чанарын өндөр түвшинд үнэн зөв, бодит, түргэн шуурхай чанартай хийж байна. Хамгийн сүүлийн үеийн технологи болох Snipe Diagnostic Maglumi брендийн иммунологийн бүрэн автомат анализатораар шинжилгээний өндөр мэдээлэл бүхий хавдрын маркер, харшил, даавар, дотоод шүрэл, халдварын 130 гаруй нэр төрлийн шинжилгээг хийж үйлчлэнэ. Молекулы биологийн шинжилгээндээ бид бүрэн автомат MacPurex DNA-гийн технологийн нэвтрүүлснээр үйлчлүүлэгчдэд дараах давуу талуудыг мэдрүүлэх юм. Сосны дэлгэрэнгүй биохимийн шинжилгээндээ Европ стандартын болон Японы SysMex брендийн тоногт хөрөмжийг ашиглаж байна. RapidMed лаборатори нь лабораторийн нэгдсэн онлайн мэдээллийн сүлжээ нэвтрүүлснээр дэлхийн хаанаас ч та өөрийнхөө шинжилгээг өгөх, шинжилгээнийхээ хариуг авах, шинжилгээнийхээ хариуны талаарх нарийн мэрэгсэн эмч нарын зөвлөгөө авах боломжийг бүрдүүлсэн байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд RapidMed лаборатори 3-р сарын 3-4-ний өдрүүдэд элэгний BC вирус илрүүлэх шинжилгээг үн төлбөргүй хийж үйлчлэнэ таныг үрж байна. Манай хаяг халдварт өвчин судлалын үндэсний төвийн чанх хурд талд төв зам дагуу RapidMed эмнэлэг. Эрүүл мэнд бол эрхэм дээд баялаг мөн.